Гал сулын арлын Япон улсад ажиллан амьдарч байгаа хөө Бямбахатандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл. Мөн Бэр Мөнгөнтуяа ач хүү Тэмүүлэн нартаа хайртай шүү, ажил үйлс нь үлэмжтэй хүний нутагт бие бодоорой гэсэн хүндэтгэл байна уу? Байна. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Бямбахатан мөн үү? Оо, тийм бай. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэнд юуны өмнө хүргэе. Оо, ёстой баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Таны өнөөдрийн энэ баяр өдөртөн зориулсан баярын бэлэг мэндчилгээ танд ирсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Манай ээж болоо. За, тэгэлгүй яах вэ? Мөнх улсын орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслийг биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Сансандаа хур сарвайснаа атгаж яваарай. Сайхан хүүгээрээ дандаа бие чинь бахархаж явдаг шүү. Хүү минь, Түшиг минь, хүнлэг энэрэнгүй сэтгэл минь, хүний дээд хийморь минь чамдаа хязгааргүй ихээр хайртай төрсөн өдрийн баярын мэндийг хүрдээ хүргэе. Алс холын Япон улсад ажиллан амьдарч байгаа хүүгээрээ бахархаж гоёж амьдардаг шүү. Хүү минь, чиний минь санасан үйлс бүхэн санаачлан сэтгэжлэн бүтэж байхын сайхан ерөөлийг өргөе. Мөн Бэр Мөнгөнтуяа ач хүү Тэмүүлэн нартаа хязгааргүй ихээр хайртай шүү. Ажил үйлс нь бүтэмжтэй байг. Хүний нутагт биеэ сайн бодоцгоогоорой. Маш ихээр дэндүү ихээр хайртай шүү. Үйлс бүхэн нь тэгшэрч үг бүхэн нь биелэж үйлийн сайхнаар тэгшрэн жаргаж үгийн дээдээр ерөөлгөн бялхаж яваарай. Хүүхдүүдэд хан цэнгэр орчлонгийн хамгийн сайхан бүхнийг ерөөн хүсье гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон ээж Отгонтуяагаас нь болон ах Зоригоо, дүү Золжаргал, Сүхбадрал нарын гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм ээждээ болон ах дүү нартаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Баярлалаа. Хайртай шүү. Бүгдэнд нь. За, тэгэлгүй яах вэ? Гэнэтийн бэлэг байгаа тулгамдаа тус цагаал тус гоё гоё үгнүүд нь байхгүй болчих уу? Харин тэгээд Тийм Аа, тэгээд хайртай хүүгийнх нь ухаалаг хүүгийнх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо бол бүр багтаж ядан байгааг мэдээж ухаалаг гэж энэ хайртай бүхэн нь ойлгож байгаа. Тэгээд нэгэн сайхан дууг танд хүндэтгэн зориулсан байх шүү. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Төрсөн өдрийн бэлэг болгож энэ сайхан дууг танд зориулжээ. За, зөөлөн дулаан сэтгэлд нь зөв бүхэн хурж байг. Зөгнөх сайхан ухаанд чинь зөн бэлэг бялхаж байг. Зорьсон их үйлсэд тань зол жаргал тосож байг. Зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Үрс минь, хүү минь, намсрай бурхан шигэн баян, найдан жүд шигэн өнөр, манал бурхан шигэн эрвэлэнх, манз шөр бурхан шигэн оюунлаг байгаарай. Орчлон хорвоогийн онцгой сайхан бүхнийг өөрсдөө хүсье. Хүү минь, Түшиг минь чамдаа хайртай шүү ээж нь. Холын холд суугаа хөө минь. Хонгор зүрхний тасархай чи минь. Хархан нүднээс минь холж гэлээ. Хайрлах сэтгэлийг минь хэзээ ч холдуулаагүй. Халуун алганд чинь багтаж явсан. Хар нялхаараа намайг түшиж унтдаг байсан. Хурмын төдийд том эр хүн болж холын газар амьдралаа босгож яваа. Хүү минь салхи сэвэлзэх бүрд чамайгаа санаж сар гэрэлтэхэд дэргэд минь байгаа мэт боддог шүү. Санаа алдах бүрд нэрийг чинь шивнэж сэтгэлдээ чамайгаа үргэлж тэвэрч яваа шүү ээж нь. Өглөө бүр чиний төлөө залбирч өдөржин чамайгаа бодож яваа. Өөдрөг яваасай гэж ерөөж өвдөж зовохгүй гэж эмээж суuna. Холын замд бүү ганцаард хүн чанараа бүүгээ хэцүү үед сэтгэлээ бүү мохоо хүү минь чи ээжийнхээ итгэл юм шүү. Гэр бүлээ хайрлаж яваарай. Гэрийн үрсээ энхрийлүүлэнхэн жаргаж яваарай. Гэрэлтэй дулаан амьдрал бүтээж гэгээн нэрийг минь дуурсгаж яваарай. Чиний инээд ээжийнх нь аз жаргал, чиний амжилт ээжийнх нь бахархал, чиний төлөө зүрх минь цохилж, чи л миний амьдралын утга учир гэж өдөр бүр эрхэмлэн бахархдаг шүү. Хол байсан сэтгэл ойр хэзээ ч тасрахгүй хэн хайр, хүү минь чи хаан ч явсан ээжийн чамтай хамт явдаг шүү. Нэг л өдөр хаалга нээгээд нүд дүүрэн инээмсэглээд орж ирэхийг чинь нулимс угтан авах тэр мөчийг ойрхон доо гэж жаргал дүүрэн хүлээн сууна. Эрхэм сайхан хүүдээ хүүгийнхээ амьдрал гэр бүлд хүний ертөнцийн тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн ерөөн хүсье. За тэгээд сайн сайхан бүхний дээдийг танд болон таны амьдрал гэр бүл хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Аа. Баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг өргөн былаасан эрхэм сайхан Элбэрэл ээжид нь бас баярт өдрийн мэндийг хүргэж урт нас удаан жаргалыг өргөн хүсье. Гэр бүл ахан дүүс авга нас хайртай бүхэнд нь хан зорчлонгийн хамгийн тансаг тэгш дүүрэн бүхнийг дээдлэн өргөн хүсье.